はい、皆さんこんにちは。今日の一言日本語の時間です。За сайн байцгаана уу? Өнөөдрийн Японыхаа хичээлийг эхэлье. 今日の先生は私、サイハンが教えます。За өнөөдрийн хичээлийг сайхна багш нь орох нэ. はい、今日のテーマは、前回に続いて災害と防災3番です。За өнөөдөр бид нар өмнөх хичээлүүдээр гамшиг болон түүнээс өрсөн сэргийлэх арга хэмжээтэй холбоотой зарим нэг Япон үгнүүдийг заасан. За тэр хичээлээ үргэлжлүүлээд орё. 今日の一言日本語はライフラインの停止です. За энэ lifeline гэдэг нь болохоор монголоор амин чухал дэд бүтэц, амин чухал үйлчилгээ гэсэн үг. За тэгээд тэйши гэхээр зогсох гэсэн үг. 自然災害になるとライフラインが停止します。止まることがあります。ライフラインとは何ですかと言いますと、電気、ガス、水道、通信、交通などです. За энэ амин чухал дэд бүтэц үйлчилгээ гэдэгт тог цахилгаан орох нь байна, газ, хий орох нь байна, ус, харилцаа холбоо, замын хөдөлгөөн гэх мэт бидний өдөр тутмын амьдралд маш чухалд тооцогддог ийм дэд бүтэц үйлчилгээг Японоор lifeline гэдэг. За энэ болохоор англи хэлний lifeline, амьдралын шугам гэдэг магчилбал ийм үгийг хэлдэг байх нэ. За 災害の時に、電気が止まることを停電と言います。例えば水道、水が止まることを断水と言います。なので皆さん、災害の時に使うかもしれないこの停電や断水という言葉を覚えておいてください。またこの停電や断水という漢字を覚えておいてください。これはライフラインが止まった時に、役に立ちますので、メモして覚えておいてください。それから次に、重要な言葉、この右下に書いてあります. За энэ停電,断水гэдэг үгнүүдийг тогтоогоод аваарай. За тог тасрах, ус тасрах, эсвэл тог таслах, ус таслах гэсэн үгнүүд байх нь. За энэ байгалийн гамшиг тохиолдмогц төдөөс төдөн цагийн хооронд тог тасран шүү ч гэдэг юм уу. За ус тасарнаа ч гэдэг юм уу. За ийм зарлалыг голдуу энэ үгнүүдийг, энэ хандснуудыг ашиглаж бичдэг. Тэгэхээр та бүхэн энийг тогтоогоод аваарай. За дараагийн ээлжинд нэг хэрэг болох зүйл нь юу вэ гэхээр энэ гамшигын үед хэрэгэлдэг янз бүрийн хэрэглэх түүнг, хэрэгслүүд, эд зүйлс байх нь. За эдгээрийг Японоор боусай ёохин ですとか、防災グッズですとか、防災セットなどと言います. За энэ гамшигын үед хэрэглэгддэг зүйлс байх нь. За энийг боусай ёохин, боусай гүз, боусай сетто гэсэн. За ийм нэрнүүдтэйгээр дэлгүүрт ингээ зарж байдаг. Супермаркетад ч зарж байдаг. За тэгэхээр та бүхэн минь энэ ханзыг, энэ үгийг тогтоож аваад гамшигын үед хэрэг болох зүйлсээ ийм сетто гэх тийм ээ иж бүрдэл хэлбэрээр нь авч хадгалж болно. Тэрнээс гадна өөртөө хэрэгтэй зүйлсээ цуглуулад, за тэгээд нэг цүнх савнд баглаад бэлдэж болно. はい、こういう準備をするものを防災用品、グッズ、セットなどと言います。次の一言日本語の時間でこの防災グッズなどについて皆さんにお伝えしたいと思います. За дараагийн хичээл дээр
та бүхэнд энэ гамшигын үед хэрэглэх хэрэгсэл, хэрэгтгүүн, эд зүйлсийн талаар танилцуулъя гэж бодож байна. Юу бэлддэг вэ ч гэдэг юм уу? Тэрийг нь Японоор юу гэж хэлдэг вэ гэх мэт мэдээллийг дараагийн хичээлээр хүргэнэ. はい、今日の一言日本語の時間は以上です。今日の先生は、再販が教えました。次の一言日本語は7月6日です。За, дараагийн хичээл буюу 7 сарын 6-ны хичээлээр та бүхэнтэй дахин уулзцгаая. За, баярлалаа. Баяртай.